За би Монгол банкнаас нэг гурван тодорхой асуудал тавья гэж. Яг миний хувьд энэ их хурл сонгогдож ажилласан 2004 оноос хойш энэ Монгол улсын үйлдвэржилтийн төвшиг дээшлүүлэхтэй холбоотой санаачилгуудыг гаргасаар ирсэн ийм хүнэлт. Тухайлхаан бол 2006 онд Өвөрмөнгөний өртөөс хорон энэ Ордос нутагт явж байгаад энэ нүүрсийг гүрэн боловсруулах нүүрс химийн үйлдвэрүүдтэй танилцаад энэ талын асуудал дэвшүүлсэн. Тэгээд одоо энийг бол ажил хэрэг болгоогүй. Дараагаар нь 2014 онд Латин Америкийн хэд хэдэн орнуудаар тухайлх юм бол хөдөө аж ахуй тэр дундаа мал аж ахуй өндөр хөгжсөн ийм улс орнууд яваад тэгээд үдсэн харсан энэ Монгол улсын төрийн бодлогот Монголын минь ард түмэнд аж ахуй бизнес хэрэглэгчид хэрэгтэй тустай байж болох ийм сануудыг аян замын тэмдэглэл бичээд төвийн хэвлэл мэдээлэлээр хүргээд төрийн бодлогод суулгахаар одоо санаачилгаа гаргаад ингээй ажилласан. Тэгээ өнөөдрийг хүртэл одоо энэ Монгол улсын үйлдвэржилтийн бодлого нэг иймэрхүү төвшөнд яваад байгааг зөв Монгол банкны зүгээс юу гэж дүгнэдэг юм бэ? Ямар үнэлт өгдөг энэ дээр нэг хариулт өгөлцөө байх уугүй юу? Та бол бас өмнөх жил төрийн мөнгөний бодлогыг оруулж ирж их хурлаар хилсүүлэх үед бид бас тодорхой ярилцж байсан. Тухайлх юм бол нэг ийм загвар бизнесийн одоо моделийг бол нэг бүрэн хэмжээнд одоо хөгжүүлэхээр ийм төсөл хэрэгжүүлж байгаа. Тухайлх юм бол Монгол ноолуурыг яг малчны хотноос нь Яманы үйлдвэр угсааг сайжруулахаас өсвүүлээд тэгээд боловсруулалтын одоо бүх шат дамжлагуудыг дамжуулаад ингээд одоо өөр эцсийн хэрэглэгч тэр гадаадын одоо томоохон компаниудад хүргэх энэ цогц одоо загварыг бол одоо нутгшуулнаа, яг ажил болгоноо, Монгол банк гарднаа гэж хэлсэн. Тэгээд энэ бас тодорхой үр дүнд хүрээ явж байгаа болов уу гэж бодож байна. Гэх мэтлэнгээр энэ нэг үйлдвэржилтийн үйлдвэр одоо бий болгох үйлдвэржилтийг хөгжүүлэхтэй бодлого дээр одоо ямар санаачлага байна. Энд чинь аж ахуй бизнес хэрэглэгч байгаа хүмүүсүүд бол бага хүүтэй, урт хугацаатай ийм санхүүгийн одоо дэрэг бол асарх тутагдж байна шүү дээ. За нэг ийм юм хэлэх гээд байгаа. Дараагийнх нь нэг юм юу ярих гээд байна вэхээр зэрэг энэ мөнгө одоо хэвлж зах зээл нийлүүлдэг бодлоготой холбоотой ямиг та бүр одоо тоо байтай хэлж болох уу? Одоо энэ чинь ингээд нэг сонгуульд өгсөн учраас энэ улс орчин улс төрийн өнгө аясаар энэ ард түмнийг бол ерөөсөө их богино хугацаанд юм мартчихдаг гэж ойлгоод байгаа ч юм. Шард түм мартахгүй шүү дээ, хэзээш мартахгүй. Энэ 12-аас 16 онд энэ улс орны одоо эдийн засгт бий болсон нэг жоохон нааштай өөрчлөлтийг яаж одоо тухайн үе дээр хэржсэн нөхдүүд талаар болголоо, ард түм мартаагүй. Асар хэмжээний одоо мөнгө хэвлээлээд тухайн үед одоо валютын ханшуул бол нэг 13400 төгрөг дээр байсан. Ингээд одоо мөнгөний буруу бодлого авч хэрэгжүүлсний үр дүнд юу болсон бэлээ? Валютын ханш шууд одоо 27800 төгрөгтлө өссөн шүү дээ. Гэтэл бол одоо энийг ерөөсөө одоо олон төмнийг мартсан юм шиг ийм яриад байх юм. Тэгээд одоо эдийн засгийн жаахан боломжтой энэ үнэлгээ гайгүй байгаа ийм нөхцөлд бол Монголын одоо төр ард түмнийг улсаа тэр чигээр нь барьцаалж байгаад богино хугацаатай арилжааны хөгжлийн биш арилжааны одоо Чингис сайхан нэртэй бондууд авцраа зүгээр одоо бүлэг фракцаараа хуваагаад авцгаадсан шүү дээ. За, Батрын гүшин асуулт хариулъя. Ажлын хэсгийн 83 дугаар компаниг үгэ. За, Батрын гүшиний асуултанд хариулъя. Тэгээ нодлон бас өсөөний төрийн мөнгөний бодлогын одоо энэ онд хэрэгжих мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх явцад бидний энэ танилцуулга хийжсэн. За, Монгол банк анхудага бол улс улсын санхүүгийн корпорацтай хамтраад энэ үйлдвэрлэлийн нийлүүлэлтийн шүлжээ гэдэгээр ийм тайлбар тойлбарчиг гаргасан. Тэр нийлүүлэлтийн шүлжээ гэж ямар ойлголт вэ? Олон улсад хэрэгэлдэг байдлаар гаргаж ирээд ноолуур гэдэг бүтээгдэхүүн дэр ноолуурыг цагаан алт гэдэг нэрлээд ингээд шүлжээгээ үүсгэсэн. За тэгээд энэ 100,000 тонн түүхийн ноолуур боловсрогдоод одоо угаагдаж 70,000, самнагдаж 50,000 тонн гэдэг болоод ингээд энэ бүх одоо шат дамжлагын дараа өртөг нь яаж өсөж байна, яаж нэмүртэг бий болж байна гэдгээр ингээд тооцоо 1.4 тэрбум доллар болохоор ийм тооцоо хийсэн.
За Монгол банкны зүгээс бол шууд одоо тухайн үйлдвэр аж ахуй нэг жиг зээл гаргаж чад болохгүй гэдэг утгаараа арилжааны банкар дамжуулаад репо сангуучлалтын хүрээнд бол энийг хэрэгжүүлээд явсан. Тэгээд үр дүн бол гарсан. За тодорхой үр дүн гарахаас гадна ноолын салбар бол одоо өөрөө баг бие дааж сангуучлалтад босох юм боломжтой хэмжээнд ингээ ирчээд байгаа. За Европын сэргээн босголт хөгжлийн банк, олон улсын санхүүгийн корпорац өөрөө энэ шүлжээр бас орж ирсэн. Ялангуяа Хас хаан банкар дамжуулаад одоо энэ хоёр банкны нэрээр бараг 300 гаруй сая доллар орж ирээд одоо ингээл олуурыг ингээд санхүүжүүлээд явж байгаа. За бидний хувьд бол одоо бас дараагийн бүтээгдэхүүнч байт юм уу? Тодорхой хэмжээнд ялангуяа энэ хүнсний хувьсгал гэж яригдж байгаа үед хүнсний бүтээгдэхүүнийг ногоог ургуулад зойрнд хадгалах дараа нь тэгээд эцсийн бүтээгдэхүүн болж эцсийн хэрэглэгч төр очих хүртэлх бас энэ нийлүүлэлтийн шүлжээг бас ингээд зураад явж байгаа. Тэгэхээр 90 оны 4 оны бас мөнгөний бодлогын үндсэн чиглэл дотор энэ нийлүүлэлтийн шүлжээг илүү олон бүтээгдэхүүн гарах хэрэгтэй гэж байгаа. Тэр нь яг Төв банкны тухай хуулиар манай Монгол банкны тухай хуулиар бол тухайлан бүтээгдэхүүн, тухайлан аж ахуй нэгж, тухайлан иргэнтэй Монгол банк шууд харьцаж явах гэдэг утгаараа нийлүүлэлтийн шүлжээгээр нь дамжуулж энэ нөгөө санхүүжилтийн арга хэлбэрийг орох энэ ажлаа ингээд хэрэгжүүлээд явж байгаа. Одоо харин энэ дээрээ биднес цаашаа Монгол банкны статистик судалгааны газар дээр их өгөгдлийн сан буюу одоо энд одоо энэ бүтээгдэхүүн үйлчлэгэн дээр хэн оролцдгийг, ямар хэмжээнд оролцохыг, ямар мөнгө хөрөнгө шаарддаг гэдгээр бас ийм том өгөгдлийн сан үсгээд явж байгаа. Дараа нь энэ дээр үндэслээд дараа бодлого шийдвэр гаргах юм. Одоо санаачлалыг гаргана гэж бодож байна. Зоо содрын чин зэрэг гүшүү алга байна. Зөвхөн цогтгөл гүшүү алга байна. Пүрүүдэр гүшүү алга байна.